мэдээ үргэлжилж байна. Бүгд найрамдах Польш улсын Волкоповском мужийн төлөөлөгчд Улаанбаатар хотноо энэ өдрүүдэд альчилж байна. Өнөөдөр төлөөлөгчдийн хотын мэр хүлээ авч уулзлаа. Уулзалтаар Польш улсын цаашид Улаанбаатар хоттой хэрхэн хамтран ажиллаж болох тухай ярилцсан байна. Бүгд найрамдах Польш улсын Волкоповский мужийн захирагч Мэрк Вошник тэргүүтэй төлөөлөгчд Улаанбаатар хотод альчилж байна. Төлөөлөгчд Улаанбаатар хотноо 9-р сарын 13-ны хүртэл хугацаанд ажиллах юм а. За Польшийн төлөөлөгчдийн альчлалын гол зорилго нь Улаанбаатар хотод эдийн засаг хөрөнгө оруулалтын өнөөгийн нөхцөл байдал ямар байгааг судалж тодорхой салбарт хамтран ажиллах санал солилцоход оршиж байна. Төлөөлөгчд өнөөдөр нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагч Батуул Хүлээвч уулзлаа. Зуулзалт үеэр хотын мэр Монгол Польш улсын худалдааны эргэлт сүүлийн үед ихсэж 2 дахин их болсон. Улаанбаатар хотод гэр ороллыг орон сууцчлуулах бүтээн байгуулалтын томхон ажлууд эхэлсэн. Польш улсын хувьд Улаанбаатар хотын барилгын салбарт хамтран ажиллах боломжтой. Улсын хурлаас Улаанбаатар хотыг 2030 он хүртэл хөгжүүлэх хөгжлийн төлөвлөгөөг батлуулсан. За энэхүү төлөвлөгөө зөвхөн дэд бүтцийн салбарт л хэд 9 тэрбум долларын хөрөнгө оруулалттай ажил хийх шаардлагатай байна гэдгийг онцлсан юм а. Харин төлөөлөгчд Монгол улс тэр дундаа Улаанбаатар хоттой хог хаягдл байгаль орчин эрчим хүчний салбарт хамтран ажиллах сонирхолтой байна. Тухайлбал ямар ч их хотоос хог хаягдл гардаг, гагцуу тэр хог хаягдлаа хэрхэн боловсруулж байна, байгаль орчинд сөрөг нөлөөгүйгээр хэрхэн агуулж байна гэдгээр чухал асуудал нь болж байгаа. Тэгвэл Польшийн талаас хог хаягдлыг дахин боловсруулж, улмаар хог хаягдлаас эрчим хүч гаргах боломжтой үйлдвэр байгуулах тухай саналыг хотын мэрт тавиад, ийм үйлдвэр байгуулах тухай хөрөнгө оруулалтын болон бусад танилцуулгыг өгсөн юм а. За мөн энэ өдөр нийслэлийн засаг дарга